Зүрхэн хүрдний батламж үгс. Өөрийгөө хайрлах хайр. Өөрийгөө хайрлах хайр нь бүхний хамгийн агуу бэлэг юм. Та бол Тэнгэрлэг Бурханы өрмөц илэрхийлэл юм. Та ертөнц дэлхийн бүх ил оршихуйтай холбоотой гэдгээ мэдэж аваарай. Хайр амар амгалан энх тайван чамаар дамжин дэлхийд нэвтрэн орох болтугай. Хайр амар амгалан энх тайван ертөнцөд оршдог бөгөөд энэ бүхэн чам руу эргэн ойн тусч чамд нөлөөлөхийг ажиглан олж хараарай. Чи бол хайр юм шүү. Хайр энэрэл дүүрэн харилцаа. Би баяр баясгалан хайранд өөрийн зүрх сэтгэлээ дэлгэн нээж өөртэйгөө болон бусадтай харилцах харилцаандаа энэрэнгүй сайхан талархал дүүрэн бай даа. Бусдын амьдралд болон өөртөө хайр мэдрэх нь надад амар амгалан авчирдаг. Ертөнцийн хязгааргүй хайрыг өөрийн биенийхээ эд эс бүрт нэвтрэн шингэхийг би хүлээн зөвшөөрөлөө. Би хайрлагдах хувьтай хүн. Би хайрладаг. Би хайрыг л сонгодог. Нээлттэй байдал. Би бусдад чин сэтгэлээсээ хариу нэхэхгүй хайрыг өгч, тэдэнд маш өгөөмөр ханддаг. Би үргэлж хайр гэрлээр амьсгалж, өөрийн бие сэтгэл ухаанаа хайр гэрлээр тэтгэн амьсгалж байдаг. Би өөрийн дотоод нөөц баялгаа арвижуулж, бүрэн дүүрэн дүүргэх боломжийг өөртөө олгодог. Би дэлхийдээ зориулж хайрын нинжин сэтгэлийн сүлжимлийг нэхэж байдаг. Би хайр нинжин сэтгэлийн долгионыг ертөнцийн сүлжээнээс хангалттай хүлээн авч байдаг. Би өгөөмөр, өршөөн уучлал. Би өөрийнхөө төгс бус байдлыг уучлаж, өөртөө болон бусдад нигүүлсэнгүй ханддаг. Би бүхнийг өөрийнхөө сайн хувилбараар хийдэг. Би үүндээ сэтгэл хангалуун байдаг. Би бол хангалттай сайн хүн. Би өөрийн сэтгэлийн зөвөр шархаа таньж, дотор хүүхэддээ хэрэгтэй бүх зүйлээр хангаж түүнийг тэтгэж байдаг. Бид бүгд одоогийн ухамсар хэв маягаараа дээшлүүлэхэд чадах бүхнээ хийж байна гэдэгт би итгэдэг. Бусдын төсөөлөл дүгнэлт гаргасан зан авирыг нь би уучилдаг. Би бүхнийг уучилж чаддаг. Талархал. Би амьдралдаа талархал дүүрэн байж даруй төлөв оршдог. Би аливааг хайраар, ээлдгээр, дуртай хүлээн авдаг. Амьдралынхаа жижиг зүйлд ч талархалтай хандаж хүлээж авдаг. Агшин мөч бүрээс синхронизм гоо үзэсгэлэнг таньж, олж харж талархаж явдаг. Би талархалтай амьдардаг. Эерэг зохилцолгоо. Миний оюун ухаан бие, сүнс хоорондоо нь сүлэлдэн зохицож, миний хүсэл сонирхол болон Тэнгэрлэг ариун хүсэлтэй нийцэн хөг нийлүүлэн ажилладаг. Би амьдралдаа таашаал зорилгыг аль алиныг нь тэнцвэртэй авч үздэг. Миний бусдаас авах өгөх хайр бэлэг нь төгс тэнцвэртэй байдаг. Би эргэн тойронтойгоо тэнцвэртэйгээр сүлэлдэн зохицдог. Хувь тавилан ба нигүүлслэл. Өөрийн дотоод нам гүмд байх үедээ хайр минь илүү уян зөөлөн болж дотоод гэрлийг минь асааж, миний дотоод хүчирхэг оршихуй тэлж хайраар хүчирхэгждэг. Миний хувьд ээлдэг зөөлөн байх нь амар амгалангийн үндэс юм. Би зүрх сэтгэлийнхээ хүслийг дагаснаар бартаа эсэргүүцэлгүй шулуун замыг сонгодог. Орчлон ертөнц дэлхийн хэмнэл давтамжтай холбогдох үедээ би маш зөөлөн уйруу ээлдэх хайрын байдалд амархан орж чаддаг. Би эрүү зөөлөн хөнгөхөн урсдаг. Би энэрэнгүй уян билээ. Би эргэн тойрондоо бүх зүйлийг зүрх сэтгэлийнхээ гүнээс хайрын нүдээр хардаг. Өөрийн амьдралын хүсэл зорилгодоо нийцэхгүй төөрөгдөн хөдөлж өөрсдийгөө олоогүй тэмцэлдэж байгаа тэдгээр хүмүүсийг би ойлгон ухаарч энэрэнгүй харж өрөвдөж ойлгодог. Би өөртөө болон бусдад эелдэг, энэрэнгүй ханддаг бөгөөд өөрийнхөө шүүмж шүүлтийг өршөөн уучилдаг. Би маш энэрэнгүй хүн билээ..